Хэрхэн цагийн хувиар бүртгэх вэ? Хүний нөөцийн менежментийн цагийн бүртгэл хэсгээс цагийн хувиарын бүртгэлийг сонгоно. Нэмэх тэмдэг дээр дарж бүртгэнэ үү? Цагийн хувиарын код болон нэрийг өгнө үү? Хэлтэс тасгаа сонгоорой. Эхлэх дуусах цагийг оруулна. Оролтын эхний болон эцсийн цагийг оруулна. Өөрөөр хэлбэл, энэ хугацааны хооронд ажилчид хуруугаа дарах ёстой гэсэн үг. Гаралтын эхний болон эцсийн цагийг оруулна уу? Мөн та цайны цагийг оруулах боломжтой. Хадгалах товч дээр дарснаар цагийн хувиар бүртгэж дуусна.